dominate the game in front of any crowd. I keep it 100 while you only keep it 50 down. I can conquer any style, victory is in me now. My time is now, and scare me with lit. I'm spontaneous, smart, dangerous, fancy and quick. My trainer told me to work, he ain't prepared me to quit. I'm the only captain who's sailing this championship. I gotta hold down the city. Gotta let you know where I come from. Арамындик хүргийн үзэгчтэй баазар нэвтрүүлэг та бүхэнд улирлын 7 дахь дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн платинум ивент тэтгэгчээр сайн сайхныг санхүүжүүлэн ураатай Голомт банк бидэнтэй хамтран ажиллаж байгаа. За өнөөдөр бид дөрөв студидтэй бүрэлдэхүүнээрээ ажиллаж байна. Арамындик хүргийн 3. За тэгээ өнөөдөр чи одоо яадаг өдөр юм бэ? Бас тамирчдаараа бахархах дүүрэн өдөр байлаа. Тэгээд өнөөдөр өглөөс манай сугаар та бүхэн их ориглынхаа тулааныг огшин хүлээн авч үзсэн байх. За хүлгүүдийн бас Зүүн Азийн Суперлигийн тоглолт боллоо. Орой Цэндотор 22 цагаас Арабад Дубайд тийм дэлхийн аваргын тоглолтоо хийнэ. Шинэ 3 цагаас Монголд маань бас плей-офф чалгарах эрхийн төлөөх чухал тоглолтыг бас спортоор амьсгалж байна да. Нэг нийгмийн бараа юмнуудыг нэг түүрчгсэн матагнуулах нэг тамирчид маань хийж байна да ер нь. Өнөө тэгээд тамирчууны хувьд тэгээд эх орныхаа нэрийг өндөрт гаргах нь хамгийн гол зорилго нь байдаг бах. Тэгээд энэ зорилгоо төгс биелүүлж аваа та бүхэндээ бас хэрвээ сонсчихвол баярлаа гэж баазрын бидний зүгээс хөргөх байна. За тэгээд NBA хамгийн токсик багийн талаар ихлэ ярина. Гэхдээ наан бас бог яхтайгаа баазар цуудгийн хэрэг юу илээ гэж бодоод энэ жил багс сэлгсэн учраас бог яхтайгаа жоохон 5 минут нэг ярилцчихъя гэж бодлоо. Тэгээд 2-7 хоногийн өмнө та яхаа хөгжлийн лигт тоглох юм уу өдрөсч би юу хөгжлийн лигт тоглох юм уу гэж дараа 7 хоногт нь за тоглолцдог ч юм уу гэж явж ирсэн. Тэгээд шийдрээ гаргаж чадахгүй байна гэж явсан юм аа. Тэр чинь бас нэг. За тэгээд хэдэн багаас санал ирв яагаад ундраг найцыг ер нь шийдвэр амар хэцүү байсан баг. Тийм нэлээ бодсон санал бол байсан байсан. Тэгээд нэлээ бодож байгаа тэр айл талаас бүх зүйл нь ер нь цаг заваас ихсүүлээ. Тэгээд олон талаас нь бодж үзэл ер нь энэ дээр юм байна гэсэн шийдвэр гаргасан да. Одоо тэгээд нөгөө найц цагийг сонссон. дээд лигээс санал ирээ тэрийг нь хүлээгээд авчих нь бэлтгэл чинь одоо дээд лигийнх бол бүр яг нөгөө про төвшөндөө байн бэлтгэж байгаа учраас одоо нөгөө өдрийн 2 бэлтгэл. Тийм хуучин шиг биш нэг ажиллаа хийнгээ давхар бэлтгэлээ хийгээд тоглоно гэдэг юм чи одоо ер нь байхгүй болчиход шүү дээ. Тэгэхээр тэр талаасаа угаасаа хэцүү байх л. Тэр талаасаа бодсон за бас өөр зөндөө тал байна. Уус нутгаа бас бодов. Ер нь их олон талаас бодоод тэрэн дээр юм байна гэсэн шийдвэр ер нь цаас орж ирсэн шүү ер нь. Ер нь нэлээд л хүнд байсан тий. Нэлээ удсан юм аа гэхдээ. Ер нь бол бодох бол удсан. Тэгээд хөгжлийн лигч энэ жилээс амар гоё болоод байгаа юм аа. Одоо тэр нөгөө Western Warriors-ийн чинь бүр алж байгаа юм шүү. Ер нь бол одоо нэг яг хуучны гардийнхныхаа эсрэг ер нь. Тий бас тэгж тэр та хоёр бас хамт байгаа даа шүү. үзэгчээр ингээ үзэнгүүт яг нөгөө нэг юм одоо нэг 5-10 жилийн өмнөх лигийн тамирчид амар их байгаа байхгүй тийм ч тийм. Тэгэхээр яг ингээд надад бол амар дотн тэгээ яг ордонд болонгууд нэг яг хуучны лиг үзэж байгаа юм шиг айгу гоё л санагдсан. Бас үзэгч ихтэй болд юм билээ. үзэгчтэй бас нэг юм байгаа шүү дээ. Зүгээр нэг хөгжлийн лигдээ тоглох биш. Төрүүлэх юм бол дээш явна. Шууд дээд лиг рүү шүү. лиг эрэхтэй болцсон юм билээ шүү дээ. Тийм энэ гүүгээр шууд төрүүлсэн Тэр нь бас нэг бодлын бас нэг юм байгаа шүү дээ. Баг болгонч лигонортой бараг бишхүү байна тий. Хоёр лигонорт яг л лигийн журам. Тэр нь зөв систем л дээ. Угаасаа тэгээд дээдлийн хоёроо плей-ин тоглуулах хар чинь тэгээд дахиад дээд лигийн багтайгаа яг өнгөрсөн жил бол хожоод гараад ирсэн тий. Нөгөө хоёр баг нь хоцсон шүү дээ. Хөгжлийн лиг хоёр байсан тий. Одоо ч бол бас чанга واخгүй. За тэгээд налах бизомцооныхоо эсрэг тоглолоос гоё л тоглолт. Баяр хөдлөлтний орц амжилт хүсье. Тэгээд хэлсэн амжилт хүсье. За токсик баг руу оръё. Clips Miami Heat-тэй тоглосон. Тэгээд энэ тоглолтын дараа улирал ихснээс хойш хамгийн том сенсацуудын нэг бол дэглээ. Тэгээд Miami Heat эсрэг Clippers-ийн тоглолт бол үнэхээр аимшигтай тоглолт байсан юм. Нүд талтрам 3 дугаар үеил болсон доо. Ер нь болол Хит амар ичээдтэй тий. 32 ран. 2 хоног авсан. Тэгээд дасгалжуулагч нь хичээл шууд сэлгээгээ оруулаа. Тэгээ чи харин ч 4 дугаар үедээ ойртож дууссан байхгүй юу? 140 123 билүү. Үр дүн нь бол нэг гайгүй тэнцүү явж байгаад салцсан юм шиг дууссан баг. Түүнээс биш 3 дугаар үе дээр бол тэр 32 гэдэг ран бол зүгээр утгын авсан. Тэгээ бүтэн үеийн тур шидэн он авсан юм.
Нэг 10 хэд байсан. 10 хэд Зүгээр баг, нэг 2 дугаар үеийн төгсгөл 3 дугаар үеийн эхлэлтэйг нь нийлүүлээд оноо авахгүй баах удсан юм шиг байгаа. Тэгээ уг нь чинь хүмүүс дутуу биш шүү дээ. Бүгдээрээ л байгаа. Хардн, Кавай. За Норм Паул үнэхээр онцгой үйлрэл явуулж байна да. Уул нь ийм шүү дээ. Ер нь ийм зүгээр бид нар анзаараад байгаа нь ийм үйлрэл Одоо тодорч байгаа нь энэ жил болчиход байна тийм. Филипс багтаа ч ийм л байсан шүү дээ. Уг нь 24 оноо дундчилсан хүн шүү дээ. Тэгээ Норм Паул энэний дараагийн тоглолтод оролцоог байхгүй юу? Тэгээд аягүй их өгүүлэлтэй Майами шууд хожигдсон. Тийм шууд хожигдсон даалсан. тийм тайлбарт Яг довтлохоо довтсон. таарсан. Яг довтлохоо довтсон байхгүй. Дутуу үнэлэгддэг тоглогч гэж л одоо бодож явдаг тэгэл. Тэгэхээр импакт одоо нөлөө том байна тийм. Норм Паул Амар. Клиперс угаасаа тэгээд 100 буруу нүдэл хийсэн л ер нь харагдчихлаа л да. Норм Паул чиг 30 багийнхаа эсрэг гой тоглолоо. 100 Хардны гэрээг сунгасан, өөр хэний гэрээг сунглаа. Тэгээ Норм Паулыг бол шууд явуулсан ш. Брэдли Билл фейлчээр мэдсээр л авчихсан. Джон Коллинсыг авсан. За Жон Коллинс яг байж болох тийм. Богдановичийг авсан. Паулийн оронд Биллийг авчиж байгаа л гэсэн үг шүү дээ. Тийм шүү дээ. Яг үнэ. Тийм. Кавайтай Харднтай юм чинь Паулийн оноо нэг хэрэггүй тэгээ бийл багт болчихно гэж бодсон юм билгүй. Тэгэхээр чинь маш буруу болж исэн юм алга ерөөсөө. За тэгээ үзэгчд маань ч гэсэндээ сайн мэдж байгаа Клиперсийн үед ерөөсө бүх юмараа өнгөрсөн улирлын амжилтуудаасаа хоошоогоо сүүл мушигж байгаа. Тэгээ яг одоо тэд бүр плей-офф битгэл плей-ины байдлалд байхгүй. Тэгээд энэ нөхцөл байдлыг бол Крис Пол хамгийн их шүүмжилдэг буюу дасгалжуулагчийнхаа одоо ажилд хамгийн их оролцдог. Тэгээ дасгалжуулагчтайгаа үг дугаараагүй бүр хэдэн 7 хоногийг өнгөрүүлсэн юм байна. Тэгээ багийн уур амьсгалыг эвдэж байна гэж үзээд энэ багийн хамгийн гол тоглогч байсан багтаа ирээд зодог тайлхыг хүсч байсан тоглогчоо цалингийн худалдаж аваад багаас аслаа. Энэ багийн бүх цаг үеийн түүхэнд хамгийн шилдэг тоглогч нь баг Пол Ер нь тийш. болох баха. болохгүй ч үстэй барыг. Яг одоогийн байдлаар. Одоогийн нөхцөл байдал дээр бол. Тийм. Угаасаа статистик дээр ч гэсэндээ одоо ингэж хожид хөдөлсөн. Тий. 6 үйлрэл ямарч байсан. Яг прайм үедээ тоглосон тий. Блэк Гриффин Дэндрэ Жордо хоёртой байх тэр хоёрыг ч гэсэн бодлуулсан. Сүүлийнх нь үлрэлгээд зарлцсан ингээд farewell tour хийж байгаа тоглогчийг 10 удаа MVP-гийн үлрэл одоо 10 үлрэлд шилдэг 10-т нэрлэгдсэн. За тэр 2008 оны үлрэлд илүү бүр 2-т бичигдчихсэн хүн шүү дээ. 10 жилийн туршлыгийн хамгийн шилдэг 10 тоглогчийн нэг байсан гэсэн үг шүү дээ. Тийм хүнийг ингээд зүгээр хүндэтгэлгүйгээр багаасаа одоо чи гэртээ хайр багт хэрэггүй гэдээ явуулчихж байгаа нь яалтчгүй Клиперсийн хувьд бол дэлхийд даяар хараалахаас аргагүй л явдал болсон л доо. Тэгээ энэ анх удаа бас байсангүй өмнө ч бас ингэж явуулсан тоглогч нар байгаа тий. Гэтэ энэ нөгөө нэг яг багийн эзний хувьд ч юм уу шийдвэр гаргах төвчний хүний хувьд нэг амар хэцүү шийдвэр дээр л нүр тулчлаа юм л да. Дасгалжуулагч тэгээд Крис Пол хоёр ингээд нэг юм хоорондоо таарамжгүй байна гэхэлэр хэнийг нь явуулах вэ гэдэг асуулт эхлээд гарч ирнэ шүү дээ. Тэгээд яг энэ үлрэл нэг 20 тоглолтын араас дасгалжуулагч явуулъя гэхлээр хэнийг авчрах вэ гэдэг дахиад нэг асуулт гарч ирнэ. Тоглогчийг бол орлуулж ялангуяа Крис Полын үлрэл нэг тийм айхтар нөлөөгүй нэг за сэлгэнээс нэг 10-аас 15 минут тоглож ирсэн. Сүүлдээ одоогоор ашиглахаж болцсон байсан. Тэгээд тим хүн ингээд нэг юм нөгөө талд нь ахлах цэцгэлжүүлж амар том позишн хоосрох гээд. Яг зүгээр арай ойлгоё гэж бодох юм ба шүү дээ тэр шийдвэрийг. Гэтэ би нэг өмөрөөд байгаа юм биш л дээ. Крис Полинос мэдээж амар харамсалтай байна. Ийм агуу карьертай тамирчин ингээд ийм сүүлийн үлрэлээгээ зарлцсан багт ийм нөхцөл байдалд орж байгаа. Гэтэ зүгээр яг бизнес бол бизнес. Тамирчид ингээд од болж идэг, буурж идэг, янз бүрийн шалтгаанаар ингээд бүдгэрээд алга болж идэг. Гэхдээ энэ франчайз өөрөө явжлах хэвэл зарчим нь тийм шүү дээ. Ер нь бизнесийн зарчим бол. Бизнес талаас яг Пол дээр бол тийм цалингийн том юмнууд гайгүй. 3 сая л цалинтай байсан шүү дээ энэ жил. Зөв би бол ингэж л бодож байна. Багийнхаа муу амжилтыг одоо хэн нэгэндээ одоо буруу гэж таарна. Тэр нь одоо Пол болчлоо л гэж ярьж байна. Полыг яг одоо янз янзын мэдээлэлүүд гарч ийн тэгээд ерөнхийдөө нэг гарч байгаа мэдээлэл нь бол хувцал хөрөөний уур амьсгалыг нэг жоохон эвгүүтүүлээд байгаа хүн л Пол гэж үзээд байгаа шиг байна. Буруугаа л олох гэдэг шүү дээ. Нэгдүгээрт одоо дасгалжуулагчтайгаа бас нэг юм ярихгүй таарахгүй байна. За тэгэнгүүт тэр нь тоглогчтонд нь нөлөөлөөд багийн одоо Кавай, Харден ч гэдэг юм уу том тоглогч нарт нь бас тэднэртэйгээ бас зохицохгүй санаа оноо нийлэхгүй байгаа ийм юм яригадаад байгаа байхгүй юу. Уг нь яг Полыг дөнгөж багаас ингээд хасагдж байгаа гэсний дараа яг одоогоор энэ тоглогчин Клиперстэй гэрээтэйгээ байгаа л да. Тэдээ зүгээр яг
техникли хасагдчихж байгаа байхгүй. Тэгээ яг датандаас нэмэлт яг өнгөрсөн өдөр Сан Антонио Спurs Пол тоглосон. Одоо яг асуул нэг л асуул 82 тоглосон бүр. Актер өөрчлөлт байхгүй. Гэхдээ Спurs бол нөлөөгөө үзүүлэл өөрөө одоо тийм боломжийн усаа тоглолцсон. Тэгэхээр яг энэ асуудал бол Полдо биш Клиперстэй байл гэж би зүгээр гаднаас харж байгаа юм шүү дээ. Тийм. Угаасаа Харден маань Кавайд байна гэж бодоод байгаа. Кавайд ч Одоо Спurs гэсэндээ Пол ийм ашаа гаргаж илсэн баг. Тийм гурт дүүнер болохоор хүлээж аваад байгаа байхгүй. ОКС ч гэсэндээ ямар их одоо Дортын багш нь баг Пол гэж явж байгаа шүү дээ. Шэйх ч гэсэндээ тий. Тэгээ ингээ хэл хүүгээ хэлэн гурт хүлээж авчдаг байсан хүмүүс. Одоо Харден Кавайнер бол Полыг тиймэрхүү гэлэхэд яа за чийл гэдэг байгаа юм шиг. Тэн дээр бас тэг зөрчилтэй л дөө нөө Кавай ч нөөрэ финалийн 2 удаагийн MVP бас амар карьертай тоглогч. Харден ч лигийн MVP болж исэн гэхэлэр Крис Полоос бас нэг бүх хэмжээний сонсох хэмжээний тоглогч нар гэж өөрсдөө бодохгүй байгаа байхгүй. тэгээд яг ер нь баг үе тэнгийн юм шиг. Одоо Харден ч 89, Кавай 90, Пол ч 85. Нэг 4 насны. Тэгээ яг одоо хин хоёр бол багтаа нөлөө нь том л байл л да. Баг доторх одоо Кавай. Гэхдээ тэр хоёрыг яг тоглож байгаа нөлөө нь маш бага муу. Харин тэгээд ер нь хожиж явахт бүх юм сайхан л та. Хожиж явахт тэгэл бүх юм асуудалтай харагддаг. Тэгээд Пол шүүмжилсэн болов уу гэж бодчих. Ер нь бол тэр хоёрыг. Яг үнэ. Хардны тоглолт 30-40 оноо авч байгаа. Гэхдээ айгүй фейл тоглолт шүү дээ. Ер нь бодвол хоёрдугаар ахс байхгүй. Байхгүй. Тэгээд бөмбөг нухна. Одоо залуу шиг тэгж бүр тоглолтыг шийдэх хэмжээний биш болсон тийм. Бөмбөг яг наадтай ч холбоотойгоор анх мэдээлэл гарахад Харден шок болж хүлээж авсан гэж хэлсэн шүү дээ. Тийм мэдээ гарч ирсэн чинь одоо сүүлд бол жишээ нь тэрний өөрчлөгддөг. Угаасаа л Харден бол анханаас нь Полыг авчрахад дургүй байсан гэдэг мэдээ гарч ирж байгаа. Тэгээд энэ шийдвэр нь ядчих нэг бидний анхаарлаа татсан нэг юм гинт болчихж байгаа юм тий. Харден баг ингээ баяхантайгаа цуг аялах гад явж байхад за чи гэртээ ярьж амар гэдэг жиргээ болж харсан юм шүү. Тэгэл нэг юм хүмүүсийн анхаарал тэрийг стори хийцэн оруулсан. Крис Пол оруулсан. Би сая л мэдлэгээ оруулсан тий. Тэгээ энэ багийн менежер нь тэгээ яг өөрөө хариуцлага хүлээнэл гэж илээ. Анхнаасаа яах гэж ийм хөвшин баг бүрдүүлсэн. Тийм шүү дээ. Батумын гэрээг зун сунгаснаа. Дахиад өөрөө Крис Полыг хөвшин нь одоо нэг за 5 6 тоглогч байгаа тий. Тэд нар бол яг ингэж байж болно. Хамгийн том асуудал нь Кавай, Харден хоёр. Айгу одоо юутай байгаад шүү дээ. Хөгшин мөртлөө одоо би ингэ тэгнэ гээл тий. Бүх одоо юуг эзлээд шүү дээ. Одоо эрх ямлыг одоо Харден бол одоо за бас яах вэ тий. Кавай жишээ нь ингээл тоглохчгүй ээжиж номер 1 хүн байгаад ахаар чинь. Тэгээ багтаа нөлөө байхгүй. Тий. Ганц нэг ирж тоглоно. Тэгээд бараг нэг амралтаараа тоглож байгаа юм аашаа. Ер нь нөхцөл дутаа үед тэгээд дутаа үед яг харин үүрэг хариуцлаа байгаа л та тий. Жишээ нь тэнгүүдээ хамгийн бага чирж явж исэн гол тоглогчоо солилцсон. Тий. Брэдли Билний чи фейлдэд байгааг мэдсэрэж Паула явуулгата. Тий. Тэгээд сая хулангийн хэлдгээр нөгөө хариуцлага хүлээн гэсэн хүн маань хариуцлага хүлээх шинжгүй байх шиг байна. Лоренс Франк гэж багийн ерөнхий менежер нь гэрээгээс сунгана. Ингээл фейлдэд явж тэгээд одоо өөрсдөө сав. Одоо би хэдэн дугаарын өмнө ер нь зүгээр энэ Клиперсийн асуудал нь Лоренс Франк юм шүү. Энэ хүний халмаар юм шүү гэж уг нь ярьж ирсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо энэ хүн чиг бүр фейлдчээ тахтан гэрээгийн сонгоно гэдэг. Миний бодлоор Крис Пол бол нэг буруу юм яриаг баг. Тий, буруу юм байна. Би бол угаасаа Крис Полын л талд байна. Хавтай нэг ийм хүмүүс байдаг штэ. Үнэн үхтэй. Хүний дургуй ад болоод хүмүүс байх. Яг нэг ад болоод яваад тийм. Ягаад гэвэл өнгөсөөл Спurs яг зүгээр л бүтэн үлрэл тоглолцсон. Тий штэ. Ямаргүй ер нь Пол өмнө нь иймэрхүү байдлаар OKC-д гоё байсан. Плей-оффт оруулж илаа штэ OKC-г жишээ. Тэгээд за Хьюстонд нэг жоохон Харден энэ хоёр чинь энэ Хардентай болчих юм шүү. Харин бодхортой байна. Харден нөлөө байгаа шүү. Ер нь Хардентай. Ер нь дасгалжуулах шийдвэр болж магадгүй шүү Пол ер нь. Саксны IQ бол бас их өндөр түвшин. Бас ааш муутай шүү дээ ер нь. Ааш муутай, муухай ааштай. Тэгээ магадгүй энэ бүхнийг 5 жилийн дараа ч юм ямар нэгэн зур магадгүй баримт кино ч юм уу эсвэл нэг нэвтрүүлэг болоод Untold Story одоо яригдаагүй түүхч гэдэг юм уу нэг тийм байдлаар хүрэх магадлалтай. Тэр үед л бид нар одоо юу гэдэг яг үннийг олж мэдэх байх. Гэтэ ер нь Харден Кавай хоёроос л болсон баг төө. Тэгээ энэ нөхрөөс. Тэгээ Харден ч өөрөө ер нь бас нэг бэлтгэлтэй заримдаа ирэх ирэхгүйтэй. Кавай ч бас нэг тиймэрхүү тэгээд CP ч болохоор өөрөө одоо энэ карьерийг харахаар бараг 20 гаруй жил ингээд лиг тоглож байгаа тоглогч. Тэгээ яаж ийм жижигхэн битээ тоглож ийм байгаа гэхээр амар сахилга баттай хүн байгаа. Одоо ардаа зүгээр амар тэгээд нэг тэр хоёрын тэрний сахилга батгүй байдлыг шүүмжилсэн нь айгуул болоод нэг юм зөрчил үүсгээл.
Зүгээр яг амар ялгаатай хол сэдв шүү. Гэхдээ зүгээр төсөөлөе л доо. Лука Ривс 2 Леброн ингээд ахмад тоглогч нь үг хэлсэн чинь дургуцээд тэгээ Лекс Леброныг багасаа хасчлаа гэдэгтээ ер нь бол яг адилхан. Төстэй байхгүй тийм. Гэхдээ тэр хоёр нь залуу байгаа тийм. Энэ хоёрын кейс нь бараг л нас ойролцоо байгаа. Бараг харж яваад шүү дээ. За одоо надад нэг ийм асуулт байна. Одоо багийн уур амьсгал эвдлээ гэдэг чи айгүй муухай шүү дээ. Энэ үгийг сонссон хүмүүс багтаа авч уур амьсгалаа эвдүүлэхийг хүсэхгүй шүү дээ. Тэгээд карьераа дуусгана, зодгоо тайлна гэдгийг хэлснээс нь 7 хоногийн дотор халчлаа шүү дээ. Тэгээ одоо хүмүүс бол яг хүсэж л байгаа аль нэг баг авчаасаа. Аль нэг баг авах уу? Би бол хаандар авч гэж эрсдэл гаргахгүй байх гэж бодож байна. Тийм. Лекс бас тийм яригдаа зүгээр нэг сошиалтэй. Тэгэхээр ингээл хити эсрэг хийсэн тоглолт юм. Клиперс одоо тоглолт байсан байх. Яг галбын 9-оор бол нөгөө гэрээ контрактын дээр бол хасаагүй шүү дээ. Бүрэлдэхүүнд нь байгаа. Цалингаа аавна. Зүгээр тоглоулахгүй л гэж байгаа байхгүй. Хасч болохгүй болчиход байгаа байхгүй. 13 үнэтэй болчихно Клиперс. 13 үнэтэй тэгж удаан байж болохгүй баг. Тэгээд нөгөө first apron-о давтсан. Цалингийн хувьд. Хүн нэмж болохгүй. Тий. Ер нь шахаад л байгаа тийм. Тий. Тэгэхээр Полыг одоо сольжил явуулна уу гэхээс биш шууд гэрээг нь худалдаж авах боломж байхгүй болтой. Авлаач хүн нэмж авах боломжгүй болчих гээд байгаа байхгүй. Авах магадлалтай нэг юм санаанд оронгүй юм хийж мэддэг нэг л байгаа. Миний мэдхээр Dallas Mavericks. Тий. Холбогч бас эргэтэй л байгаа тий. Ер нь бол хайрыг айгүй хүнд байдал орчлоо Пол явдаг. Полын карьер зүгээр ийм байдал ингээд хамгийн сүүлд орж байгаа нь үнэхээр харамсалтай. Ингэж дуусах ёсгүй. Би нэг тийм Пол амар дурт яг хувь хүнийхээ талаас бол дуртай юм биш л те. Полын тэр нэг янз бүрийн зан авир тэгээ талбай дээр гаргаж байгаа зарим нэг хандлагууд надад бол таалагддаггүй. Яг үннийг хэлэхэд шүү дээ. Гэтэ энэ үний нөгөө нэг юм туулаад өнгөрүүлсэн карьерийг би үүсгэж чадахгүй байхгүй юу? Амар агуу карьер үүсгэсэн. Тэгээд ийм байдлаар дуусгах ёсгүй гэж би зүгээр хөвдөө бодож байна. Гэтэ үнэхээр ер нь мэдгүй зүгээр амар харамсалтай л байна. Яг үлгэр гоё төгсдөг гэвэл уг нь ОКС аваад авраг болоод дуусвал гоё л доо. Гэтэ тийм зүйл харамсалтай нь болохгүй байх магадлал нь маш өндөр байхгүй. Ер нь болох магадлал маш бага. юм хэлэхгүй л дээ. За энэ 7 хоногийн онцлог үйл явдал бол энэ. Бас нэг маш удаа үргэлжилсэн рекорд амжилт. За NBA-ийн түүхэнд хамгийн удаа үргэлжилснээс гадна эвдэгдэхэд бас хамгийн хэцүү рекорд амжилт энэ 7 хоног зогслоо. Тэгээд өмнө хизээч яригддаггүй байсан энэ багийн эсрэг зогслоо. Үүний ч одоо Леброн юм иргэн гэж тий. Лебронто гэдэг баг шүү дээ. Энэ статистик нөхцөлд хождог баг юм шүү дээ. Га хоцсон л доо. Тэгтээ Леброн энэ дээр ядчихс нөгөө нэг энэ үлрэлт байгаа шиг цөөхөн товтлоогүй. Бараг 17-8 товтлсон юм зү. Сүүл дээр үе шидэлтэй алдчихгүй. Тэг нэмэлцээ сонгосон бол Леброн 10 оноо авчих шүү дээ. 10 оноо гэхдээ үздэг болцсон хэрэг тэгэл яалч гэдэг Леброны тий. Энэ дээр бол гэхдээ Лука байхгүй учраас Леброн ч бас олон товтлож байгаа шүү дээ. 15 6 товтлож байгаа. Тэгээ 10 өрөхгүй шүү. Тий. Энэний өмнөх тоглолтын дээр бол Леброныг харах жоохон хэцүү байсан. Чичирсээр гаад 10 оноо өрсөн шүү дээ. Феникс. Манахаар гарсан тоглолт шүү дээ. Арай ч уул 10 авсан да 10 Ястаа сүүлд нэг чичирчиж байдаг. Тэгээ нэг үүлэн үрээр Майами очиж байгаа тоглолт тэр Леброны тэр тоглолтод суучих юм аа. Тэр хүмүүс нь одоо амгаа суухаар л энэ Монгол хамгийн фэнтэй юмнууд нь ингээ болохоо байчлаа гэдэг. Юу сүртэй үл. Яг зүгээр юу шүү дээ. Ямар ч сайн одоо түүхэнд эзэнт гүрэн гэж байдаг тий. Бүгд нурдаг шүү. Бүгд мөхдөг, нурдаг. Одоо Леброны одоо 90 үе мөхч нэг үйл яг тоглогч юм шүү дээ. Дуусч шүү Тий, дээ. тоглогч юм. Баг бол өөр шүү дээ. Баг хугацааг одоо яалтаа лээ. Гэтэ энэ агуу тоглогч 90 үе ингээ дуусч байна. Ялч тоглолт нь 10 оноо төрөхгүй шүү дээ. 18 жил үргэлжилсэн цуур шүү дээ. 2007 оны 1 сар шүү дээ. 1 сарын 7. iPhone ч анхны 3G биш iPhone 1 ч гараагүй байсан гэж байгаа шүү дээ. Тий. iPhone 1 тэгэл тэр намар мамар л гарсан байлээ. Тий, 9 сард нь л гарсан байна. Өөр юу ч байла тэр энэ төрөөгүй байсан гэж. Одоо энэ NBA байгаа өчнөө тоглогч жишээ нь төрөөгүй байсан юм байгаа шүү дээ. Зүгээр одоо ингээ бодъё л та зарим тоглогчдын карьер 18 жил хүрдэггүй шүү дээ. Юу 18 амар тоо тий. NBA нөгөө дундаж ветеран тоглогч гэж NBA-д ямар ангиллалд оруулдаг тоглогч вэ гэхээр лигт 5 болон түүнээс дээш жил тоглосныг ветеран Монголоор бол ахмад тоглогч гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгээд ветеран минимум гэдэг гэрээ чинь бол үргэлжлэх байсан гэж боддоосё. Ветеран минимум гэдэг гэрээ чинь 5 жил тоглолцсон хүн авах нөхцөлтэй гэрээ шүү дээ. Хамгийн бага. тэгээд магтаад хамгийн агуу нь Леброны хамгийн агуу сүлд өгжөөд амжилт авсан. Тийм. Тэгээ би бол энийг яг Леброны өөрийнх нь сонголт байсан л гэж бодчих. Леброн ийм хүн байхгүй да.
Яг анх гарч ихдээ ийм л байсан. Тий. Үгүй ер нь 20 жил 22 жил ийм л юм харуулсан шүү дээ бид нарт. Энэгээр л хамгийн агуу сагч. Энэгээр урваагүй хүн. Нэг ч удаа урваагүй. Энэгээр нь шүүмжлээд идэх байхгүй. Эцсийн мөчөд өөрөө дайхгүйгээр хариуцлага юу яваад гэдэг юм. Коби Jordan-гийн импакт гэхгүй. Тэр хоёр ч төгсгөл дээрээс яг шийддэг тий. Тэр би харин тэрийг амар гайхав. Тэр хоёр хэцүүлээд хин тим ёстой гэж ёсчлоод ингээ хуульчилсан. Лидер хүн сүүлийн шийдэл болгоныг өөрөө ихстэй оруулах ёстой гэсэн хууль. Тэгээд тэд нар ч гэсэн их яригддаг шүү дээ. Тийм монголчуудад нэг тийм сонио ойлголт яваад тийм багийн лидер заавал тийм байх ёстой. Үгүй байхгүй юу? Леброн тэгэл 4 удаа авраг авлаа шүү дээ. Лигт хамгийн доминант тоглогч байлаа шүү дээ. Бүтэн 2-10. Тэгээ зүгээр эн чинь өөрийнхөө замналаар янз бүрээр амжилтанд хүрч болно. Заавал нэг хин нэгний гიშгсэн замналаар зам өрөөр явах албагүй. Харьцуулалт яваад байдаг. Тийм харьцуулах өөрөө шал утгагүй юм болчихсон юм л да. Саяны үйлдэлийг бол гэхдээ би зүгээр LeBron яг сонголт за рекордоо дуусгая да. Би ч 2 оноо 2 тоглолт дарааллаад арайч 8 оноо авчлаа. Өнөөдөр энийг зогсоох ёстой байх гэж бодсон болов уу гэж. Өчигдөр рүү чихгүй дээ нэмэлцээ гарна даа. За рекордод ингэсэн юм а. 2007 оны 1 сарын 5-нд LeBron 8 оноо аваад яг дараасан өдөр буюу 1 сарын 6-нд нь 19 оноо авч энэ цуврал анх эхэлж исэн байдаг. За тэгээд 2025 оны 12 сарын 4-ний өдөр Торонтогийн эсрэг инхүү 8 оноо авлаа. За цуврал 12 сарын 1-нд хамгийн сүүлд Сансын эсрэг 10 оноо авснаар ингээд яг 1297 тоглолт дараалан 10-аас дээш оноо авсан гэдэг рекордыг түүхэнд ганцаараа эзэмшиж байгаа. Ард нь буюу хоёрт байгаа хүн нь Майкл Жордан 866 тоглолт дараалж 10-аас дээш оноо авч ирсэн байдаг бол гуравт нь Карим 787 за тэгээ араас нь Карл Мелон Дүрэнд 2 явж ирсэн. Тасархаа гарна Тий. Одоо тэгээд Леброн амарх. Одоо бүр юу н амар болчих. Тий шүү дээ. Одоо ч 10 оноо гэдэг бас нэг дараад орж ирээд байна шүү дээ. 41-т байна шүү дээ. Тэгээд нөгөө нэг энэ өдрөл эхлэхийн өмнө ерөн сүүлийн 2-3 өдрөл яриад байгаа шүү дээ. Нэг юм шийдвэр гаргах цаг нь ирж байгаа. Нэг зүйлийг би анзаарлаа. Карьераа дуусгах. Тэрэнд амар төхөн болчихж байгаа хаа. Одоо ер нь би болж байгаа нэг өөр бас нэг мэдрэх 40 нас 41 нас гэдэг бас шал өөр юм байна. Би ч одоо бас төгсөж байгаа шүү дээ. Леброн 40-тэй байхад ийм байгааг шүү дээ. Тий. Нэг жилийн дотор ингээд амар мууч тий. Цаа чи энэ 100 оноо тоглохон дээр тий. Нөгөө гимтэл мэмтэлтэйгээс шалтгаалаад энэ 100 бол бэлтгэл яг тийм өмнөх жилүүд шиг хийгээдгүй байх. Угаасаа. Тэр ч болохоор утгаараа одоогор яг форм нь нөгөө бидний мэддэг LeBron болж жигдрээг байх шиг байна. Гэтэ би зүгээр одоо ингээд LeBron-ийн бас амар том фэн байхгүй юу? Одоо би яг цаг сонирхож хэлчихсэн цаг хугацаанд дэр NBA Live гээл тоглоом гараад 2000 Carmelo Anthony нэг юм 2005 оны дээр нь тэндээс эхлээл тоглоод ингээд давхар NBA-г тоглогчдыг үзэл. Тэгээд LeBron ингээд карьерийнх нь эхний онцлогтөөс эхлээл үзсэн зүгээр Boston фэн гэсэн ингээд LeBron-ийн амар том фэн. Тэнгүүт ингээд амар гоёр төсөл бол одоо төсөөлөх гэж үзээд байгаа байхгүй. За LeBron ингээд угаасаа ингээд энэ жил амар муудсан бүгдээр харж шít. Гэтэ ингээд нэг юм саяны хэлсэн шалтгаануудаар ингээд форм орж ирсэн гэж бодох юм бол Lakers энэ өдрөл амар гоё яваад ясаргаад плей-оффт нэг зул бөхөхийн өмнө бадамлан LeBron яг амар хүн болгоо энэ дахиад 2-3 жил байжтэй гэдэг яриа үүсгээд тэгээ тэр нэг юм амжилт нь LeBron өөрөө хаач хүрэгдээд конференцийн файнал ч юм уу за файналч гарч ирдэг ч юм дахиад нэг юм эцээ хүртэл тэнцээд за авраг авч магадгүй шүү дээ ингээд дууслаа. Тэнгүүт ингээд зодгоо тайлчвал амар гоё. Одоо тэгж л бодож байгаа. Нэг төрүүлжэл Лукатай хамт нэг төрүүлжэл тайлаа гэж бодож байгаа хэрэг. Ер нь өөрөө тэгж байна тийм. За тэгээд LeBron ямар бид нарт өртөө биш те. Өртөө гэвэл бид нар LeBron-д өртөө ах. Одоо тэгээд саяны тэр зогссон ч яах. Торонтог хождог хожил чинь юу байсан шүү дээ. Улирлын тоглолтод 1014 дэх ялалтаа аваад Роберт Париштэй тэнцчихэж байгаа. Өнөөдөр Бостонд хожигчлоо л доо. Одоо дараагийн хожил нь ганцаараа 2 дугаарт бичигдэж эхлэх ийм тоо байгаа. Каримас яг одоогоор 60 хожлол дутуу байна LeBron. Нийт авсан. Нийт авсан хожлороо. Карим ч хэд үртэй тоглолоо. Карим ч бас 40-л гартаа баха. 41-2 үрсэн үрэг. Харис 41-2 үрэг. Париш бол 41-2 үрсэн шүү дээ. Дахиад нэг үйл тоглол ер нь тэгэл 60 хожил чинь энэ удирдал дуусахад за хагас нь явчихвал дараа удирдал тоглолоод баг нь хожиж зүгээр остер сууж яхад л юм болчих шүү дээ. тийм байна. Тэр чинь юун дээр саяны кейсээр бас нэг хэлэхэд Жорд ийм яриад байхгүй 1998 онд зодог тайлсан шүү дээ. Би хэрвээ зодог тайлаг бол яах байсан бэ гэдэг айгу харамсдгаа гэж Жорд өөрөө ярьсан байхгүй юун дээр. 99 онд би тоглоод хэрвээ ингээ хожигдоод ч юм уу те. Тэгээд яасан бол бас тийм нэг яг тоглогчийн бас нэг сэтгэл амар шүү дээ. Тэр чинь одоо нэг асуулт үлдчихэж байгаа шүү дээ. 3 дараа төрүүлчихэд 4 дахь жилээ Phil Jackson болгоо болцсон шүү дээ.
Хэрвээ Phil Jackson болсон ч гэсэн багтаа үлдээ тоглосон бол одоо нэг хожигдлын амтыг мэдрээч ч юм уу те ингээ нэг Би дуусч ийн гэдгийг мэдэрч шүү дээ. өөр ер тийм нь нөгөө менежер нь багаа тараацсан шүү тий ер нь бол 98 оны авраг болоод Phil-ээс эхлээл ер нь харсан шүү дээ. Тэгэхээр Jordan бол Pippen мэднээ явуулаад тий. Үгүй Jordan болоо Pippen болцсон шүү дээ. тий Jordan болоод Pippen яваад Phil болоо Phil-ийг болгоо Jordan болчихсон. тэгээд Pippen-ийг явуулчихж байгаа байхгүй. Хэрвээ тэгээгүй л гэсэн яриа Jordan өөр ярьж. Уусаа Jordan болчихж байгаа юм чинь ингээд багаа задлаа гэсэн юм л. Тэр одоо Jordan өөрөнд нь насан туршид асуулт үлдэж шүү дээ одоо 60 настай 50 настай би хэрвээ яах юм бол чинь хүний залуу нас чинь яг л хугацаатай шүү дээ 40 нас хүртэл гэдэг чи одоо Тэр 99 он дахиад ирэхгүй байхгүй юу? тий 99 дахиж ирэхгүй Jordan өөрөнд нь асуулт үлдэж байгаа. LeBron-ы кейстэр болохоор өөрийгөө ингээд дуустал нь те одоо нөгөө юугаа бөхтлөө те одоо 99 он чинь тэгээд уг нь амар боломжтой жил Энерги гэж нэг юм байдаг. Тэрийгээ бүгдийн сагсан зориулаад дуусж залуу байгаа нас яг ингээд дуусгаад зориулаад дуусч ийн гэдэг бол дараа нь харамсахгүй байхгүй. 99 он чи яаж Тэр ч кейс нокауттай жил улирлийн тоглолт богинтой. Тэгэхээр Ахмад багт амар ашигтай байх гэсэн байхгүй. Тэгээ Ахмад Jordan л хамгийн ах шүү. Бус нь гайг Pippen бол Ахмад би зүгээр бодоход тий. л яг тухайн үеийн 32 моёр чинь бас одоогийнхоос хөшөндөө Jordan 98-д 35 таах. тий. Тэгээ бодохоор 99 он чинь локауттай жил Нью-Йорк гарч ирж байгаа шүү. Тий. Сан Антонитой Чикаго үзэхэл байсан байхгүй. Логийн хэлэх гэдэг нь юу гэдэг нэг юм дараа нь LeBron харамсахгүй. хэрвээ гэдэг юм үлдээхгүй ингээд дуусж байгаа нь Би гоё. бас тэгж бодож байгаа болов гэж дахин Классаа, тийм. бодлоо. Хэрвээ гэдэг юм хүнд үлдчих юм бол Насан туршдаа шаналгаатай. хүний залуу нас шаналгаач явах ингээд байг нөө юу Бодож. орж ирж штэ. Тэр жил одоо жишээ нь энэ жил LeBron за би боллоо тоглохгүй гэж зодог тайллаа гэж болж шүү дээ. яатсан бол энэ жил ингээд Лукатай тоглосон бол яах байсан бол гэдэг нэг юм ард нь үлдчих гээд шүү дээ. Үлдэн штэ бас. Аврагын төлөө зорж байгаа хүмүүс тэ. Яг гоо саяны онооны стад бол мэдээж LeBron хүнд байгаа. Энэ ч одоо ингээ хэдэн жил ингээд түүхээс тэр дараа нь ярьцлага гэж байна тэ. Бас жоох ингээд льютэл байгаа штэ тэ. Гэтэ бид нар хоцсон гээл тэ. Түүхэнд ингээд явуулсан дараасан гэдгээр аимшигтай стат тогтоочлоо. Дээр нь 20-с дээш оноог 1287 тоглолтод авсан байна нийтдээ. Яг дараасан карьерийнхаа турш. Энэгээрээ бас нэгт явж байгаа шүү дээ. Ямар ч хэрвээгүй л карьерээ өндөрлөн гэж бодож шүү дээ LeBron тэ. LeBron-ыг одоо бид нар хэн байж байгаад хэн болоод дуусж байгаа бүгдийг л яг зүгээр хараад бид нар ч гэсэн юм хэрвээ байхгүй байхгүй юу? Тэ хэрвээ байхгүй тэ. Сүүлийн жил үнэхээр болцсон байсан да гэдэг ингээд бид нар эвлэрээд дуусч ийн гэдэг чинь амар амар л байгаа юм л та. Тэгээ эвдэх боломжтой шүү дээ тэ. энэ рекорд амжилтыг эвдэх боломжтой 3 тоглогч нь KD нэг 500 эдэн тоглолт. Чи одоо 37 170 тоглолт. Донч ч нэг 120 эдэн тоглолт байлуу. Дараалал одоо 37 та. За 5 жил 42 хүртэл тоглолт. Тэгэл бодохоор хэцүү. 85-ын 40 400 тоглолт шүү дээ. Хүрэхгүй байгаа шүү дээ. Яг KD бол чадахгүй бах тий. Яг нь Шей Донч ч хоёр энэ хэвээрээ яваад байвал олон жил доктортой тоглол магадгүй. Ер нь хэцүү. Тэгтээ маш хэцүү. Маш. Тэгээ ер нь баг боломжгүй. Боломжгүй. Энийг одоо цаашдаа энэ мэрэгжлийн дээд түвшинд бол ийм амар өрсөлдөөнтэй байгаа нөхцөлд ингэж урт удаан хугацаанд ингэж явна гэж байхгүй. Тэг үнэхээр би физиолог болон тэр нэг юм сахилга бат гэдэг зүйл хослоод хүн өөрөө бас ухаантай байж чадвал Тэ. үнэхээр агуу легасиг үлдээж чадж байна л да. гэж байна тий. Тэр өгдлийг ингээд зөв авч явж байгаа. За тэгээ яалтчгүй 18 жил үргэлжилсэн рекорд амжилт учраас энэ сэдвийн талаар нэлээд удаан ярилцчих шиг боллоо. Өнөөдөр нэрээ бас KD 31,000 оноогоо Сансын эсрэг аваад тэгээд 31,000 оноо төрсэн 8 дахь тоглогч боллоо. Тэгээд тэр нэр бүр нэг сонирхолтой биш болчих тий. 30 эдэн мянга оноо гэхээр уг нь амар штэ тэр статистик чинь. Тэгээд дандаа домгууд л байгаа шүү дээ. Тэгсэн чинь 42 мянга зангаж шиг. За 70 гэрэл ассан уу? Яасан. Асаад ах шиг биш түүний. Би бас асаад ах шиг байл гэж бодод. Хөнгөлийн үзүүрт бас нэг Cooper-Flag юм харагдаад ах шиг шүү дээ. Флагт дурлсан тэгээ Cooper-ууд хөөрхөн байхын, гоёч байхын. Тэгээ форма олоод яг л нөгөө хүлээлтэнд хүрсэн флагийг харж Дарч хэлж байна да тий. гоё. Гол нь энэ багчаа холбогчтой болчлоо. Тэгээ энэ тоглолч юм бас comeback шүү дээ. Эхний үеийг амар муу эхлүүлсэн шүү дээ. 10 баг 20 оноо дутуу болчихгоо л эхлүүлсэн шүү дээ. Тэгээд үеэ гайгүй дуусгаал ер нь 2 дугаар, 3 дугаар үеэс барьж эхэлсэн. Ялангуяа 2 дугаар үе дээр бол. Гэтэ яг Денверийг бас нэг талаасаа ойлгож болох талтай л ойрд байгаа л да. Aaron Gordon гоо Christian Brown гоо хоёр гол хамгаалагч нь. Gordon энэ жил жишээ нь ямар амар формтой байсан бilé. Өдөртний 7 хоног 50 оноо аваад эхлэв. Тий. Тэгээ бодохоор бас ойлгож болох талтай. За ингээ 2 дугаар үе дээр ерөөсөө оноо бариад тэнцүүлээд ирсэн.
Тэгээд Далласын үед ялчгүй Энтони Дэвис тоглохоор хамаагүй өөр болчихж байгаа юм л дөө. Дэвс гоё шүү дээ. Сүлээдэн тоглолт. За тэгээд дээр нь энэ наан харагдаж байгаа нь 9 дугаартай энэ залуу. Орцсон нэг Ryan Amert гэж залуугаар нэг юм үлрэлийн ихнээс Cooper Flag-ийг хүрд холбогчдоор тоглуулаад нэг холбогчийн асуудал шийдэх гэдээсэн. Тэр нэг асуудлаа энэ үлрэлдээ л шийдэж. Зөндөө үзлээ шүү дээ. Одоо за анх Cooper Flag. За араас нь хин Brandon Williams. Тэгээд D'Angelo Russell. Тэгээд эцэст нь энэ залуу шүү дээ. Уг нь хамгийн сүүлийн л одоо нүүдэл гэсэн үг шүү дээ. тэгсэн чинь тэр нь ингээд ер нь болчихж байгаа байхгүй. Болохдоо зүгээр нэг аргацааж болоод байгаа юм биш. Ер нь их тун сайн болж байна. Энэ тэгээ ахтайгаа үнэхээр адилхан байгаа. Харин тийм гүйж байгаа тэр би шийдэлт мэдлэлт ер нь Гэтэ яг л юу юм аа энэ Neymar Нямбай тоглогч юм. бөмбөг алдахгүй. Хоёр тоглолтод хоёуланд нь чинь нэгэнд нь баг 15-аас 12 жил үг гэж товтлоо. Дараагийнх дээр нь бас 50-60% та товтлоод хажуугаар нь 10-аас ашигтай дамжуулт өгөхдөө дунд нь ганцхан бөмбөг алдаж байгаа. Тэгээ яг энэ тоглолтын дээр бол бөмбөг алдалтгүй 10 дамжуулалттай байгаад байгаа хгүй. Тэгүн гуртаа Lakers-ийн эсрэг тоглолтын дээр гарааны холбогчоор ашиглаж байгаа. Тэгээ тэрнээс хойшоо 4 тоглолтод дараалаад энэ залууг гараанд холбогчоор тоглуулад 3-т нь хожж байгаа Далласын энэ үлрэлийн анхны дараалал сууж байгаад байгаа хгүй. Тэгэхээр энэ залуу бол яг л таас хэрэгтэй холбогч авах Яг түрүүний миний ярьжсэн юм биш үү? За одоо тэр хоёр онцолж байгаа тоглолт нь энэ хоёр тоглолт. Тэг 14-10. 43 оноо 23 ашигтай дамжуулалт өгөхдөө нэг л удаа бөмбөг алдсан баг. Энд чи бүр аимшигтай юм зү. Хамгийн сайн стат шүү дээ. Холбогч юм бол. Тэгээ 96 оноос хойш энэ чи бүр анхны руки гэж байгаа. Тэр нь Стефан Морбур хийсэн юм бэл. драфтлагдаагүй тоглогч шүү дээ. Тэгээ эн чин драфтлагдаагүй тийм. Тэгээ одоо ер нь Даллас яг хөө нэг үе юу гэдгийг нэг гайхамшигуд болдго л доо тий. Одоо Даллас соордог. тий. Одоо Жереми Линих тэгэл Даллас чинь Родриг Богба нэг хөөрхөн хідэн тоглож исэн гэдэг ч юм уу. Тиймэрхүү юмнууд байдаг л та. Гэхдээ зүгээр энэ залууг энэ үзүүлж байгаа тоглолт нь өөрөө амар чанартай байгаад байгаа байхгүй болно. Одоо тэр товтлооны гүйцэтгэл яг унж болно заяа. 14-өөс 6, 7 Одоо хамгаалагч нар анхаарал эхлэн шүү дээ. 10-аас 4, 5 руу ч унж болно. Гол нь зүгээр тэр бөмбөг алдахгүй. Бөмбөг амар бага алдаад дээр нь ингээд нэг дамжуулт өгөөд байгаа нь болж байгаа байхгүй. Дамжуулт нь 10-аараа бөмбөг алдалт нэгээр явуулвал тэгэл бэст Болчихж байгаа шүү дээ. Оноо нь яг хөө тэгээ 10-аад өрнөг. Оноо бол тийм чухал шүү дээ холбогчийн бол тийм. Тэгэхээр яг холдон дутаж яждаг бол айгүй сайн хийж энэ гэж харахаарай. Тэгээ Даллас ч ингээд 3 дараалал хожсон шүү дээ. Энэ сүүлийн тоглолтын дээр нь бол. Гэхдээ өглөө ОКС тожигдчихлоо. Тэгээ маргааш Rockets-тэй тоглоно. Тэгэн гуртаа зааж одоо өрнөд бүст ингээд нэг юм холбон тоглогчоос хамааралтай айгүй өндөр сакс тоглох гэж оролдоод байгаа хоёр баг гэвэл Rockets Dallas шүү дээ. Тэгэн гурт Rockets холбогчийн асуудалтай, Dallas холбогчийн асуудалтай тий. Тэгэн гурт Даллас бол айгүй гой холбогчоо гаргаад ирлээ л гэж бодоод байна. Тэгээ Rockets яхаа. Гэтэ яг Rockets бол Dallas-ыг харьцуулшгүй сайн хаж. Rockets одоо Полиг аваад байгаа л та. Тэгээ маргааш энэ хоёр хоорондоо тоглоно. Тэр тоглолтоос их гоё. Дээр нь Далласаас нэг Gafford нэг имтчлээ. Сүүлд хийсэн тоглолтын дээр шагаагаа аюулгүй шигээд. Тэгэхээр одоо Houston чинь амар өндөр баг. Даллас бас жоох хэцүү байх л та. Пол чинь LeBron манад төрөд ирээд байгаа юм шүү. За тэр 10-аас 15 хоол тоглоно шүү. Тоглоно. Сүүлд шүү. Ялангуяа бидний хотод улаашаа дөрөв хаа. Данчтай нөхцөл хэцүү байна. Байх тэгээд одоо. Юм найзгаа л бодож байхгүй шаа. За тэр солилцоог дараа яриа. Одоо NBA Cup-ийнхаа бракетыг харъя. За Капын ер нь бол учраанууд эх 7 хоногт байгаа. За OKC Phoenix, Lakers San Antonio, орнодод Торонто, Нью-Йорк, Майами, Орландо. За дөрүлийн нэг бяцхан тамаг хөө. За би бол тэр Орландо одоо банкеро тоглох нь уу яах нь? Тоглол бас үзээтэй байх. Тоглохгүй яг нь тоглож магадгүй байх. Ер нь бол банкеро ч нэг тоглолттой өглөө нь ерөнхийдөө тоглох гэсэн шийдэгдээд яваад байгаа. Сүүлийн үед бол 10 тоглолт өмжчлөө шүү дээ. Тэгэхээр тэрнээс шалтгааллах бол би бол Майами, Торонто, Lakers дээр хараа та. November хүрээд ирэх л баг та тий. Эрийгээд өөрөө гуугаад байгаа гэсэн шүү дээ. Castle 2 хоёулаа. OKC ч тодорхой байлгүй тий. Би бол OKC champion гэж бодож байгаа. Би бол за 3 баг нэрлэлчээ. Нимбата 2 нь адилхан юм байна. Майами, Торонто, нөгөө нь Phoenix. Яг тэгэхээр энэ 3 багийн залуучуудад мөнгө хэрэгтэй. Тийм үү. Бусад багууд чинь урт амжилт харах шаардлагагүй. Ядаж нэг өдрөл дундуур ч гэсэн тодорхой орлого болох. Сая $500,000 хэлсэн чинь тий.
хүний идэл амар их мөнгө шүү. Тэгэхээр энэ залуучууд нь плей-оффт одоо авраг аавн амар том юм харахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ нэг цомынхоо тэмцээнд айгүй анхаарал хандуулаад 2-3 тоглолтод нэг одоо юу гэдэг 2-3-7 хоногийн хугацаанд л амар өндөр формтой тоглолт болгонд ач холбогдлогоо тоглож байгаа бол болно гэдэг шалтгаанаар гэх юм уу. За нэг тоглолцоог аюултай л дээ Тийм. юу ч болж болдог Нөгөө уртын амжилт харж байгаа жишээ нь Spurs ч гэдэг юм уу, OKC Inter бол NBA аврал харж байгаа шүү дээ. Энэ цом мом нэг тийм сонирн биш байхгүй. Тэгэхээр зүгээр тэгж л бодлоо. Гэтэ энэ чинь хинч мэдэхгүй шүү дээ. За баг яах гэж бодчих. дээ саяны дээр Кап. сая OKC Lakers хоёр үзэх болов гэж бодож байна талаас Гэтэ OKC-г гарч ирэх юм болов. тэгэл гоё болно шүү дээ одоо Lakers-ийн хувьд нэг зочроо авцсан байгаа та нартаас урд шугамын хамгаалтан дээр бүр амар хамгаалт орж ирээд Орондоос Орландо очих болов гэж бодож байна. Маа нэг гейм учраас яг Орландо талбай дээр тоглоно те. Банкер ер нь тоглох уу? Тий. Нөгөө хоёр нь болохоор юу байсан шүү дээ. Нью-Йорк нь очих болов гэж бодож байна. Банкерогч тусаараар ирж магадгүй л гэж бодоод байгаа юм да. За өөрөөсөө хүснэгтэй гарыг. Банкертэй ер нь төгцсөн байгаа шүү. Одоо ер нь Хьюстон хоёр л орсон шүү дээ. Лекс бороо. Хоёр нэг гэдэг чинь бас амар ихлэл юм а тий. Энэ бүр амар л. Нүхгэсийн хулын дээр юм ярихгүй. тухгүй ихлэл байгаа. Аа. 15. Өнөөдөр банкера ирсэн юм байна шүү дээ. Майамигийн эсрэг тий ирсэн. Юу Би харин тэг харж ирсэн юм аа. Амар орцсон байгаа. Нэг юм байр-байранд орж л яваа юм байна да. Даас харин эндээсээ аваа хөрөхөд дээшлчих юм болов гэсэн итгэл энэ 7 хоногт төрсөн. Даалас гараад Портланд дэр нь урттаа доош унах уу? Портланд дэр нь доошлох тий. Warriors харин яах юм бол доо өнөөдөртөө бол ярьж чадсангүй дараа 7 хоног ярихыг хичээнэ. Өчтөр одоо Филигийн эсрэг юу ч болж байгаа юм тий. Энэ аваад байх л үдэг бол. Эдний 7-8 яваа. Феникс харин унах шийдгүй яваад их юм. Унахгүй хаа. Харин унахгүй. Нэг л гайхаад байгаа юм. Бусдын ч одоо яах. Одоо Clippers ч тэгээд догнон дээшлэхээр л ба шүү дээ. Бүхэн гимтэд гарчаад хахад л санс чинь үзээтэй амар агаад байгаа. Гол нь довтлогоо амар байгаа юм л да. Энэ Phoenix-ийн довтлогоо тэгээд Cleveland муу байгаа шалтгааныг угаасаа дараагийн хэсэгт тэрнтэй холбож ярина. За тэгээ Kings Pelicans талаар бол одоо юу ч ярих вэ? За энэ чинь бүр гимтэлтэй байхдаа гимтсэн байх шүү. Угаасаа тэгээд New Orleans гимтлийн имлэг гэдэг баг шүү дээ. За ингээд энэ хүрээ техник хэсгээ өндөрлүүлэн үзэгчдэд дараагийн хэсэгт мэдээж дорнодын талаар тэг өчтөр гарсан маш том мэдээлэл буюу Янасын талаар бид ярилцах болно. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр хамтдаа төрүүлж болох нь Unitel Group. Эргэн татаа морил үзэгчтэй баазар улирлын 7 дахь дугаараа та бүхэнд хүргэж байна. За энэ 7 хоног бол NBA-ийг бас цочроос нэг мэдээллүүд энийг гэхдээ энийг бид нэр 100 ч гэсэндээ таамаглаад ярьж исэн. Янис юу нь явах болов гэд. Тэгээд явхаа албан ёсоор нээлттэйгээр юу нь зарлсан 7 хоног нь байлаа. Тэгээд Detroit-ийн эсрэг тоглосон маргааш нь зарлаа гинтсэн байдаг. 3 минут тоглосон. Нота. Ой би гарлаа өөр гараад шүү дээ. Гүцтэй айгу эвгүүл гიშгсэн маа үстэй. Эвгүй нэмгүүл. 2-7 хоног тоглохгүй гэсэн. Янас одоо Бакс Янас хоёр хин ашигтай. Би бол энд угаасаа зочирдоогүй. Энэ харин ч би Янас одоо болтол яагаад ингэж явна гэж юм ярихгүй нэг худлаа удирдал эхлэхийн өмнө бараг л би энэ хоттой байна мэн гэдэг юм яриадсан. Гайхаад байгаа байхгүй юу? Угаасаа. Янас нэлийн бүр хэлж байгаа л бас багтаа бас гоё юу болж штэ. Одоо боён болно гэж ярьдаг. Одоо гэрээ ийц. Одоо энэ гоё юугээр орж ирж штэ. Оронд нь боён орж ирж штэ. Чөлөө лагер дээр явцсан бол хүнд байхгүй тийм үстэй багс. Тийм. Гэрээтэй учраас одоо энэ гоё залуу тоглогч авч болно. Эсвэл драфт ирэх авч болно. Эсвэл одоо юу хэлээ те. Дүүлээд од авчирч болно. Дүүдсэн од авчирч болно. Ингээ багс бол тийм бас нэг боён явахтаа тулж байгаа ч буян болж байгаа юм аа. Тий, багтаа бас авраг авчирсан тий. Одоо Баксын зүгээс бол Янас ямар ч яриад их юм байх. Тэгээ одоо Бакс чи Янас хүүгээр тоглож чадна гэдгийг бас энэ тоглолтын дээр харууллаа шүү дээ. Детройт бүсийнхаа тэргүүн багийг хожижлоо тийм ээ. Янас одоо бас нэг авраг болмоор байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Ганцхан авраг хангахгүй. залуухан байна шүү дээ. Тий, одоо 94 оног 31. Тэгээ ер нь галыг унтраах үйлдэлийг бол одоо өнгөрсөн жил Лилардыг авчирлаа, энэ жил Төрнөрийг авчирлаа, ахын авчирлаа. Одоо янз бүрээр л оролдлоо. Тэгээ энэс илүү одоо яа. Костасыг авчирсан биз дээ. Бүгд авчирсан биз дээ.
жижиг хот гэдэг хэцүүгүй юм л дээ бас. Тэгээд том одыг авч үлдэхийн тулд тэгээд боломжтой бүхнийг л хийлээ л дээ. Надад гэхдээ одоо за LeBron хүүтэйгээ Янис дүүнэртэйгээ ах нартайгаа Стеф ч гэсэндээ дүүтэйгээ байх яахтай эрэхтэй штэ гэж боддод байдсан штэ. Яг хүмүүс бол энэ дэр айгу дургу байгаад байдаг штэ. Би бол яахтай тий. Стеф чин тэнд бас өдөртөө өмнө дүүгээ авчираад нэг юу гэдэг нэг тийм авчиж авсан штэ. Наад жижиг бизнес яваад байгаа штэ. Одоо Seth Curry, Steph хоёр бизнес. Тий. Bronny James бизнес. Тий. Броны чин Янасыг бол ланцын бизнес. Броныгийн нөхөлийн үлрэлийнх нь Жерсинийх нь борлуулалт нь $60 сая багтаа авчирсан гэд аавынхаа цалинг олоод ирчихэж байгаа байхгүй. Багта боёо болж штэ Bronny James ч гэдэг. Тэгээ ерөн зүгээр яг одоо Янсын ах Танасасыг из тооцвол Seth Curry, Bronny James энэ чинь бас тустай хүн штэ хэн нэгний дүү хүү гэхээсээ гадна тэгээд өөртөө ингээд нэг юм хичээл зүтгэлээрээ бас агсан зориулсан цаг хугацаа юу гэдэг бүх юмараа ингээд нэг юм ямар ч тэр орчинд ороод ирж чадсан хүмүүст ингээд нэг энэ бас цааш тоглолт юм гэдэг нэг анзаарагдсан талаа хөгжсөн гэдэг чинь өөрсдийнх нь хөдөлмөр байхгүй. Тэгэхээр тэр бас хүндлэх хэрэгтэй. Танасаас их бол хөдөлмөр биш. Танасаас бол Янисыг авч үлдэх юм болчихж байгаа юм да. Тэгээ бидний хамгийн сайн мэдэх нэг зүйлүүдийн нэг бол одоо гол нь Янис мөнгө, зах зээл маш чухал байдаг. Одоо тэгээ харин Түүний дараагийн зогсоол хаана вэ гэдэг. одоо өөрийнх нь ерөөсөө байнгын ярьдаг юм чинь л том зах зээл шүү дээ. Тийм. За Нью-Йорк байгаа. Нью-Йорктой тэгтээ бүр санал бүр солилцсон юм байл шүү дээ, тий. Угаасаа ярьж байгаа бол дөө. Тийм. Одоо ер нь Би тэгээ энд нь бас угаасаа тэгээд дээрээс л хойш ер нь хүмүүс мэддэг дээ. Nike, том компаниуд оролцдог байхгүй юу? Оролцдог. Nike юу Нью-Йоркт очижсэн тий. Тэгвэл бас Тэгвэл одоо West руу явчихвал гол нь одоо тэгээд Харин ч гэсэн Лекс таавал гэдэг юм бах гэж бодсон чинь Нью-Йорк явчихсаа гэж бодож байгаа юм уу? West гоё East гоё өрсөлдөөгүй болчихсон. цаанад очиж гэж айж байна. Тэгээс Хөдөө газраас өөдөж байгаа байлгүй. Харин тий. Азараас өөдөж байгаа. Азар Техас Нью-Йорк биш юм да. Нэрээ Сан Антонио маш жижиг хот. Түүнээс биш хэцүү шүү. Сан Антониод очивол юу Вемби Янас их эртэн бүр утгаа алдна шүү дээ. Тэгээ ер нь өрнөдөд ирчвэл хэцүү. Дорнодтой л байж байгаас яахгүй. За одоо тэгээд сүүлд ер нь гарч байгаа очих боломжтой хамгийн топ 5 өрсөлдөгч ер нь гарч ирж байна. За Нью-Йоркийг бол Янас өөрөө хүсэж байгаа. Зах зээл амжилттай баг байж болох үс бүр тоглогчтортой байгаад байгаа учраас. Гэтэ энэ багс ташиггүй тий. Багс бол Драфт авахгүй ташиггүй. ч гэсэн. Оронд нь нэг сөхөд юм хэцүү байхгүй. Тийм. Lakers гэдэг нэр орж ирсэн. За сүүлд бол яг нь Лука багийн удирдлагуудтайгаа ер нь Янас Манасын талаар ярьж эхэлсэн мэдээ бол гарсан. Гэхдээ rumor шүү зүгээр шуум. бүр багц гарцсан байсан шүү Тийм дээ. байсан. Ривсийг үлдээсэн багч бүр гарцсан байсан шүү дээ. Ривс, Леброн, Лука, Янас дөрөв хамт тоглоно гэдэг. Тэр хэцүү. Янас, Лука, Леброн 3 тоглоно гэдэг тоглоно. онцгүй шүү дээ. За Warriors болохоор ер нь бол байнга л жил болгон 100 болгон холбогдож идэг, яригдж идэг. Өөртөө бол ер нь Янасыг авах боломжтой гэж яриад байдаг. Явж Golden State байх магадлал бас нэлээд өндөр. Тэгээд хамгийн хэцүү нь уг нь хамгийн багс ашигтай байж болох юмыг өгч чадах хоёр баг нь Техасын хоёр баг зах зээл жижигтэй. Хэнийг өгөх үү гэдэг. Гэтэ энэ хэрвээ болчих юм бол Маш их драфттай энэ жилийн NBA-ийн зураглал бүгдэн өөрчлөгдөн шүү. Хаашаа орчвол. Spurs руу ч юм уу Houston л очиж. Гэхдээ тэгээд тэгж очиж болно. Тэгээд зөрүүлээд Милок гэж бас хүмүүс нь аав шүү дээ. Тэгээд энэ Сан-Антониод өхөн зөндөө шүү. Сан Антонио бол жишээ нь хардаа Дэвин Васел, Келтон Джонсон, Жереми Сохан, Мухан гээл өгч. Тэгээд Тэрийг драфтыг авахгүй шүү дээ. 3 драфтын нөө. Үгүй Касл Харпер хоёрын нэгийг өгье л. Тэгээд болоо шүү. Каслиг аавн эсвэл нэлээ гол Тэнгүүд юм та аав шүү бодлоо. За 3 тоглогч дээр Wemby, нэгдүгээр тойргийн 3 Fox, ирсэн. дээ. Фокс баг орж магадгүй баг. Фокс орохгүй хаа. Фокс. За Fox-ыг оруулъя л та. За оруулъя. Тэгэхээр та бодлоо Wemby, Giannis, Stephen Castle гэж үлдчихээр. Каслиг аав шүү дээ. Хий хоёрыг аав шүү дээ. Фокс Касл хоёрыг тийм тэнэг юм Спурс хийхгүй л дээ. Арайч 2 1 барилаа. Тэгж шулуулахгүй л дээ. Уг одоо Янсыг бол айгүй юугаар л аав. Багс бол. Янис өөрөө тэгтээ Спурсыг Үнэтэй хүсэх юм уу Харин дөө? тэр үнэтэй юмын гол нь тэр саяны дээдлийн 3 багууд хөгж чадахгүй. Биш та үнтэй гэдэг чинь нөгөө энэ солилцоонд орж байгаа 5 4 багтай нь харьцуулаад гаргана шүү дээ. Хин хамгийн үнэтэйг санал болгож байгаа гэхээр хамгийн үнэтэй санал болгож байгаа нь Spurs тахгүй. Тий. Хоёр дахь нь Хьюстон. Спурсыг санал болгож байгаа хүмүүс нь одоо дандаа ройл тоглогч болох гэдэг шүү дээ. Даа ройлыг авахгүй шүү дээ. Багс эзэж авахгүй. Багс одоо залуу лидер. Эсвэл одоо бүр за магадгүй одоо 20 30 төгсөж байгаа бас нэг од болцсон те бүр яг ингээ бүр харуулсан тоглогч. Эсвэл бүр драфтын бүр
1 2 моёр те сүүлийн одоо хэдэн 2 3 драфт ч юм уу бүр айгүй том юмар авна шүү дээ багс. Харин тийм. Багс өөртөө аваад Дараа жил, тэрний дараа жил 3 жил дараалсан жилийн драфтын 1-р тойргийн ирэх өгөөд дээр нь Стефан Касл ч юм уу, Диарон Фокс хоёрын нэгийг өгөөд тэгээд тэр Келтон Джонсон, Девон Васил ч гэдэг юм уу, Жереми Сохан гэдэг нэг юм 6 тоглогч болгочих юм бол тэр чинь хамгийн үнэтэй болчих үстэй. Янис өөрөө Спорсыг хүсэхгүй байх тэр зах зээлийн. Тэгээд харин тийм гавхал тэр. Спорс ч гэсэндээ өөрсдөө Вемби дээр тулгуурлаж ингэж босч иж Янисыг авъя гэх юм болоо. Юулт сайхан татваргүй газар л та. Тийм. Хамгийн магадaltaй. Шийдвэрийг бол одоо Янс гарахд ирэх байхгүй шүү дээ. Багс яг үндэ Янис гарахгүй. Янис хаашаа явъя гэвэл Одоо хин бэ зүгээр Янс гэдэг тийш чинь хүсвэл зүгээр тэдэн яриа хийж болно. Тэгэхээр яг шийдвэрийг бол багс л гаргана шүү дээ. Багс өдөрлгөө. Янс өөрөө яг тийш очно гэсэн эрх мэдэл бол байхгүй нэг тийм тийм. мэдхгүй одоо тэгэл хүсэж байгаа газар л угаал очдөг шүү дээ. Эцсийн бүлэгтээ явж. Тэгээ бүр аргаа ороо нөгөө гэрээ нэг дуусгаад ирэхэд тийм. Яг хөө шийдвэр гаргах нь тийм багс дээр байгаа ч гэсэн багс нэг шийдвэр гаргачлаа гэхэд Янс би наад чи очивол тоглохгүй гимтэлтэй шүү гэд нөгөө баг танад очих юм бол би энэ үгээр тоглохгүй шүү гэх юм бол нөгөө тал нь болдог ч Тэгээ болчих фейлдэж шүү дээ. Ер нь тэгээд Нью-Йорк нь магадлал өндөртэй л дээ эцсийн бүлэгтээ. Нью-Йоркоос бол одоо хэнийг авах юм? Таунс. Ер нь тэгээ Бранснаас Бранснаас Ананоби Таунс ч юм уу драфт байхгүй ч. Брицгээ үлдээг. Би Бриц Ананоби хоёрын нэгийг үлдээгээл тэгэл Таунс Ананобитай хамт. Ананоби явж иж. Тэг явж Байрлалын хувьд Янс Янастай юм чи Ананобиг орч явах тий одоо. Болчвол Тэгэхээр зүгээр миний харж байгаагаар зүгээр миний бодлоо шүү. Энэ 5 багууд яригдж байгаа ч гэсэн энэс өөр солилцоо болчихвол гэж би бодлоо. бас болно. тийм боломжтой. Дөрвөн баг оролцоод Бостон явж чийчих юм билүү? Майами чийчих юм билүү шүү дээ. Яг өөр өсөлөө магадгүй шүү. Майами Детройт чийчих юм билүү? тий. Одоо ер нь Янас ингээд нэг юм драм үүсчихэр бүх багийн менежерүүд манад өгөх юу боломж юу вэ? Авах юу боломж юу вэ гэдэг ингээд ажиллаж л байгаа л та. Тийм л. Тэгээ багс тэрийг сонирхгүй. Тийм ч одоо ингээд нэг юм одоо их хэсэг яриад юм юм бодохгүй байгаа. он гараад 2 сар нөгөө бүх одод дуустал энэ ч үргэлжлэн шүү дээ. Цонх хаагдтал. OKC-л тийм юм бодохгүй байгаа ганц баг байгаа. Тийм л. За тэгээ юу ч болж исэн Монголын хүүтэн өвөлтөл NBA яг энэ солилцоо бол бид бүгд энэ өвөл айгүй гой сонирхолтой л байна шүү. За тэгээ Cavs-ийн талаар ярилцъя. Portland-тай 7 хоногт тоглолоо. Тэгээ хүлээлтээс доогуурл байгаад байх шиг байна. Яг өнөөдөр хоцсон л хэлээ л дээ. Тэгээ ер нь л нэг Cavs нэг л өнгөрсөн жил шиг биш байна. Яг хөө за гинт байгаа ойлгож байна. Гарланд нь нэг тоглохгүйгийн дундуур байгаад байгаа. Тэгтэл тэгсэн ч өнгөрсөн жил ийм байгаад байхгүй энэ баг. Өнгөрсөн жилсэн гинт бэртэл байж Тий. Нэг нэгээрээ тоглолт өнждөг юмуд зөндөл байсан шүү. Ядчил одоо Jared Allen, Mobley хоёр нь заримдаа Mobley ч гэсэн өнгөрсөн жил нэг өвөл гинтсэн юм байгаа шүү дээ. Тэр үед хожоод байсан шүү дээ. Dean Wade мэд гараанд гараал тий. Тэгсэн чинь энэ жил энэ за яг хаа Tyson гэж энэ залуу дайггүй байгаад байгаа. Тэгээ Garland бол үнэхээр биш байна. Дорнд бүсд баг номер 1 холбогч юм шиг байгаад шүү. Талибертны ард юм шиг л нөө. тий. Гарланд бүр засал хийлгсэн тий. Тэгээд тэрэндээ жоохон ингэж амар форм унсан байж юу болно. Ер нь нэг тийм нэг. Тэгэхээр ер нь явандаа гайгүй болно гэж бодох уу. Одоо яг 12 сарын хуваараар бол Cavs амар дэжгүй байгаа. Дандаа доогуур багуудтай тоглохоор. Тэгэхээр яг хожоод байхыг бол үүсэхгүй. Тэгээд тэр үед нь Garland нэг буцаад формдоо ороод заслаас хойшоо нэг өнгөрсөн жилийн шиг Garland болно гэж байх уу? Тэгээд ер нь тим юм Байх боломжтой. тэрнээс бас нөгөө нэг талаасаас эргээдээд Lonzo Ball-ыг авсан шүү дээ. Сэлгээндээ. Яг найруулган дээр. Гэтэ эн чинь одоо бидний тоймын үсэж байгаа тоглолт чинь Portland эсрэг шүү дээ. Portland ч ялч гоё л байгаад байгаа. Caleb Love гэдэг амар холбогч. Яг уу за Portland өдрөл дайггүй байгаа нь байгаа. Гэтэ бид нар дорнд үсийн бүсээс финал дахь контендер баг нөгөөх нь Portland шүү дээ. Ялгаатай хоёр байгаа. Өнгөрсөн үйлрэлтүүд бүр баг яригддаг ч хүлээлтээс хойш бүр тоож тоглолтыг харддаггүй байсан бол эсрэг Cavs-ыг яриад байна гэхээр ялчгүй асуудал байна л гэсэн үг л дээ тий. Абдиа сайн уус тэр. Тэгээ бүр алж байгаа баха ёо. Алж байхад ямар сайхан залуу юм нэр зэцэд тэр чинь. Израиль залуу шүү дээ. Юу Cavs гэсэн энэ тоглолтын дээр сэлгээний зөрүү бүр амар гарч байгаа байхгүй. Би түрүү харахад 46-24 гэдэг ийм сэлгээний зөрүү байгаад байна. Тэгэн гуртлаа ерөн сэлгээ нь муу тоглож байгаа тоглолт болгонд бол хожигдоод ах юм тий. Тэр нэг статистикуудыг харж байгаад ярих уу? Тэгээ өнгөрсөн жил чинь сэлгээнийх нь нөгөө гол хүн хэм байсан шүү дээ. Нөгөө холбогч нь байсан шүү дээ нэг нөхөр алаад байсан. Жиром. Тайжиром. Аа тийм.
Жером ч гоё сэргээд үзлээ. Лонзоос гарч сэргээж лээ. Харин тий. За одоо хардаа өнгөрсөн жил улирлд 64.8 гэж дуусчихсан баг. Энэ жил 23 тоглолтын дараа аль хэдийн өнгөрсөн жилийн хожигдлоосоо талаас илүүг нь амсцсан явж байгаа. Тэгээд Довтлогооны үзүүлэлтээр тэргүүлсэн баг энэ жил 11-т явж байна. Хамгаалтын үзүүлэлтээр 8-д явж исэн баг энэ жил 11-т явж байна. Net рейтингээр 3-т бичигдэж удирлыг дуусгасан баг энэ жил 14-р байранд явж байна. Бүх юм л унсан ер нь байна. болж байгаа юм байхгүй багт шүү дээ. Гэтэ одоо за яг уу Дано Мичл бол амар өндөр формтой байгаад байгаа шүү дээ. Оноо моноо. Би бол энэ багийг довтлогоо унсан яг нөгөө түрүүн эхний хэсэгт хэлсэн. Phoenix Suns багийн довтлогоо Durant-ийг B-лигээ алдчихад өнгөрсөн жилийн довтлогооны рейтинг нь ер нь хэвээрээ байгаад байгаа байхгүй. Тэр юутай холбоотой вэ гэхээр Kenny Atkinson засгажуулагчийн туслахаар өнгөрсөн жил ажилласан Jordan Ott гэж засгажуулагч одоо Phoenix-ийг засгажуулж байгаа. Довтлогооных нь гол хариуцдаг хүн байсан. Айгу балансыг барьж чаддсан юм байна тий. Тэгээд Phoenix дээр очиод Phoenix-ийн довтлогоог бол хөөхөн зохицуулчих жоо. Оо наачл. Тэнгүүд одоо Cleveland нь довтлогоогүй баг болчихсон. Тий. Jordan Ott Ott тэнд довтлогооны ажиллагаа байгаа шүү дээ. ийм асуудал. Багийн арын албаны хүмүүс тэгээд энэ л Анзаарагдaltaгүй хэрнээ тэгээд амар. Тийм хүмүүс аягүй их байгаа шүү дээ. Одоо яг бидний харж байгаа тасгалжуулагч нь мэдэгдэж байгаа. За тоглогч нар тий. Тэрний ард ч одоо маш олон дуустахаас ассистент коуч гэдэг. Одоо энэ нөгөө тоглолтууд дээр ингээл эхний хагас дуусаад 3 дугаар үе орохын өмнө тасгалжуулагч нараас ярилцлага авдаг штэ. Дандаа туслахууд өгдөг штэ. Тэднээс л дандаа тийм тактик юм. Ер нь 2 дугаар хагасын юмнууд яах юм ах гэж асуу. Зүгээр сагсан дээр мэдхгүй байна. Би зүгээр 2 жилийн өмнө л нэг юм санамсаргуу тохиолдолд нэг юм спорт докюментари үзэж байгаа. Тэр нь гэхдээ Америкийн лиг биш. Тэгээд яаж бүр мэрэгжлийн том лигч биш л те. Нэг юм semi pro хагас мэрэгжлийн багийн уур амьсгалын талаар гарч байгаа. Тэгсэн чинь тэр багийнх нь одоо хамгийн гол лидер тоглогч нь нэг хэсэг ингээд тоглолт нь унаад шалтгаан гэсэн чинь багийн зүгээр нэг хувц сэдлэл хариуцдаг менежер залуу тэр хоёр амар тутан юм найзууд байсан чинь тэрийг халснаас болоод нөгөө яг багийн лидер тоглогч ингээд нэг юм тухгүй тэгчихэж байгаа байхгүй гих мэтлэн. Одоо нэг юм багийн туслах сахалжуулагч эдэр чинь бас зарим нь тоглогч нартай айгуу дотн ах トゥ найз нөхд биенийхээ хувийн амьдралд ингээ урьдлаа оролцдог юм найз нөхд байж байтал тэр нь байхгүй болцохоор тэр нь зарим хүн хүлээж авах айгуу хүн тусдаг ч юм. Багууд дээр ч гэсэн нэг тиймэрхүү мэрсэр юм сонсогддог шүү дээ. Тийм. Одоо багийн яг тэр хувц сэргэлэл хариуцсан хүн солигдсон гэдэг ч юм уу. Одоо зүгээр ордны нэг юм нэг үүдэнд өглөө болгоо мэдлдэг хүн байхгүй болчиход амар эвгүй болчихдог гэдэг байгаа байхгүй юу тамирчдууд. Янз бүрийн нөлөөнүүд байгаа шүү дээ. Клиперс бол одоо тэр муу нөлөөгөө Пол гэж бодоод асчлаа. Одоо хараа хожоод ивэл одоо Пол үргээд байсан бас юм те. Полын дараа нэг хоцсон. Хоцсон бас. халаад маргааш нь хоцсон. Тэгээд фэнүүд нь Where's Chris Paul гэж орлоо. Клиленд болохоор үнэхээр Доно Мичлийн нуруунд дээр л чирэгж явж байна одоо. Тэгээд Доно Мичл 40 оноо аваад нэг тоглолтод хожигдж байгаа харагдан л энэ 7 оноо. Тийм юм зөндөө байна. Айгу хэцүү. Ер нь хожигдлууд нь дандаа нэг тийм хөвгөл байгаа. Ер нь асуудалтай л байгаад байна. Орландо Мэжикийн талаар яриа Майамидтэй тоглосон. Энэ бол бас л нөгөө дорнод өрсөлдөөний чинж байгаа гоё хоёр багийн тоглолт. Банкер хоёргийн ирсэн тийм баха. Ойртсон байсан юм аа. Өнөөдөр ирсэн юм тий. Мэжик өдсөн. Үзээгүй манай энэ тоглолт юу болсон? Мэжик өдсөн байсан. Энэ бид өөр дүнгийн харсан. Яг Майамиг одоо дахиад ярихгүй л баг. Өнөөдөр дугаар дээр ярихгүй л баг. Энэ Майами л гоё юм тий. Майами бол гоё гоо. Энэ Кэллер чинь энэ 7 онод гарсан нэг тоглолтын дээр 3-аас 4-5 юм лээ. Эхний 86 тоглолтондоо тэгтээ нэг амар утгагүй юм шиг статистик байл шүү дээ. Эхний 86 тоглолтондоо Кэллер 100 блок хийлээ гэлүү дээ. Тэгсэн чинь Хасан Вайтсад эхний 86 тоглолтондоо 247 блок хийсэн гэдэг юм л шүү дээ. Хойсооч мангас байсан шүү дээ. Блок юм бол. Одоо Майамидийн 7 хоногт Майамид даастай тоглосондоо Яг амгаа хөтөлтөн дээр сууж илүү яа. Тэгэл энэ хоёр чинь бас лаг хамгаалттай байгаад байгаа хоёр. Би тайлбарласан. Дааст хожигдсон. Харин тийм би тэгээд үйл үргэлж Паул дутагдаад хожигдсон. гараад ирж уугнаад хийчихсэн. Манай гоё байсан үг та суугаад дуусгаачихсан. Паул байхгүй тэгээд хожигдсон шүү дээ. Ер нь бол дотлохол дутсан байхгүй юу? Хиро ихнийгээ 20 оноо хөдөөс оноо. Тэр тоглолтын дээр даасны дээр гарч чадахгүйсэн шүү. Тэгээ харин Паул нөгөө Хиро чи эхний хагастай 20 оноо аваад 2 дугаар хагас байхгүй болчих. 90 оноо. Тэгэхэд Паул Паул тоглосон. энэ дээр тоглосон байлгүй дээ. Тэг байж шүү дээ. Тэр тоглосон байна 24 байж шүү дээ. Ер нь бол хоёр баг бүрэн хүчээрээ толсон юм байна шүү дээ энэ тоглолтын дээр бол. Тийм байна. Кироч ирсэн байна Паулж байгаа юм байна. Тэд нар хожигдсон тоглолтод чинь Андрю Уигс ч тухтаа Чансын суулсан юм аа. тий. Шидээд орохгүй. 14-өөс 2-3 Тэгээд тий. Гэтэ нэг 10 оноонд хөрсөн. Торгуул маргуулаа хийсээр.
Тэгэл яг тулцсан газар нь Паул оноо авч байгаа хүн байгаа. Харин Тийм биш үү сая одоо ингээд. Ур чадвараараа. За одоо ингээд юу болсон юм? Ингээд харин баазар ер нь сүүлд Майами өөртөө давтлаа алдсан юм шүү. Ингэсээр галтцсан юм ямар тийм. энэ золж байгаа. Ямар хайртай. Өгч байгаа дүг чадаагүй юм байна л да. Энэ Орландо ч юм хамгаалттай баг чи юу л дээ. Чанга штэ Орландо ч бас. За гоё амар гоё тоглолт болсон юм байна тий. Тэгээд Орландо Мэжикийн хувьд улирлын эхлэлт нэлээд муулцсан. Жохон магтчихоо. Магтахаа. Өдөрлөгч угаасаа муу эхлүүлсэн юм чи. Ер нь уучраа олоод гоё л болчлоо тий. Тэгээ сүүлийн 10 тоглолтоос 7 ойжчлоо. Тэгээ энэ гол нь энэ тоглолтууд дээр 10-т нь хэн байгаагүй шүү дээ. Банкеро байгаагүй юм шүү дээ. Тийм. Тэгэхээр чи Банкерогоо 3 хожигдсан байгаа байхгүй юу? Энэ Нэг сайн болохоор чанартай. Тий. нөлөөтэй л шүү дээ. Бэн одоо уучраа олчих шиг боллоо. Нэг хожлын шидэлт хийсэн дэр Банкерогоо хугацаанд чинь. Тэгэл хэрэгцсэн шүү дээ. Тий. Тэрнээс ер нь нэлийн сэргэлт авсан баха. Өөрөө ч хэлжсэн л да. Яг нэг болохгүй байгаа гэсэн тэгээд өнөөдрөөс ер нь уучраа олж ийн гэдэг тэр хожлохоо дараа. Амьдчдын сэтгэл зүгээс тэгэхээр бас нэг жижиг нэг тоглолт Монголтон дээр хүртэл ингэж ирж байгаа үст тий. Тэгээд за Франц бол жигд байсан. Одоо Банкеро нэрчлээ. Дээр нь сэлгэнээс Антони Блак гэж энэ залуу үнэхээр өнгөрсөн жилээс ер нь дажгүй болж эхэлсэн. Энэ жил бүр онцгой сайн тоглож эхэллээ. За тэгээд Тристен да Силва, Джейлен Сакстай ч юу яах вэ? Өнгөрсөн жил ер нь Сакс гинтэйг бол Ер нь Сакс ч энэ багийн ста амин сүнсэн л болчиход байгаа юм л да. Орландо Мэжик Майами хоёрын капын тоглолт бол үнэхээр гоё тоглолт болсон. Алаан болно. Бараг энэ капын хамгийн сонирхолтой тоглолтуудын нэг л бараг энэ. яаж яах нэг мужийн хоёр баг. Тийм. Одоо тэгээ за яг нэг хэсэг төр байж гэхэд Cavs энэ хിവэрэ байгаад байвал Орландо Майами хоёрыг ч бид нар плей-офф руу бүр нэлээд дэше харж магадгүй байгаа хоёр болохоор. Би бол Орландод одоо яг хүчээ олцсон чинь энэс цаашаа бол Улирлал босоод эхний дөрвөөр ороод ирчих ер واخ. нь гоё цонх нээлттэй байгаа гэж хараад байна. Ер нь энэ жил би нэг дорндоос Детройт, Орландо Гой багууд харж байгаа шүү дээ. өөрөө дэшээ нэг финал руу бол амар гоё боломж байгаад байгаа харагдаад байна. Орландо чи 95 онд л финалж илээ. А биш. 92 2009 онд л доо. Нөгөө Дуайттай. 95 онд ч дөрөв тэгэлтэй. Финалд ер нь энэ баг чинь түүхэндээ ганц л хожил авсан юм шүү. Тэр Лекерсийг нэг хождог юм уу? 4-1-ээр Тэр дуусчихсан. дөрөв тэгчлэгтэй амар шүү дээ. Тэр 95 оны 4 тэг чинь утгагүй л дээ сүүлд нэг баахан Дөрөвд оргуулаад. дөрөвд оргуулаад та. Дараа л дөрөв алдагууд очиод хин баазарч шүү дээ. Сэл Касел тий. Касел баазарч дээ. Хьюстон. Хуучны ярихаар л. 95 оны Шин ярьчлаа. За тэгээд өнөөдөр чи 12 сарын 6 жийсэн юм шиг ярьчлаа. Өөр нэг янз бүрийн бичлэгээс харж байгаа шүү. яг одоо хардгалтай хуучны гоё бичлэгүүд үзэхэр гоё байдаг шүү. За сарын шилдэгүүд тодорсон юм. 10-11 дугаар сар их гэсэн үг. Ер нь бол эхний 2 сарынхыг нийлүүлээд нэг л шагнал өгдөг уламжлалтай. За Конг Кнепл бол бас л үнэхээр гоё тоглогч шүү те. Энэ драфтыг хэд үлээ? 50 байгаад. Үгүй Кнепл ч үгүй эхний тойрог. Тий нөгөө Калт Бреннер нь 2 дугаар тойрог. Тийм шүү дээ. Ламела бол надад жоохон ингээд гэмтээд байдаг болохоор хэцүү байгаад байдаг. Конг Кнепл бол баг Калт Бреннертэй амар. Айгуу гоё тоглогч байлаа шүү. Кнепл аргагүй. Харин чин дорндод байсан тулдаа флагаас зөрлөө шүү дээ. Тэглээ. Түүнээс биш өрнөдөд байсан бол баг флагийн дээр байхаар сар байлаа шүү дээ. Одоо уусаа стат дээр Дөрөв юм хийсэн байна дээ. драфт. Оноо авалтаар флагаас илүү байна шүү дээ. Купрос адтай энэ чинь. Нөгөөх нь амар байгаа нь дорндод байгаа даа. Гэтэ явж уртаа тэг Купер флаг авчих واخ. Тех баха. Өрнөдтэй флагтай баг за Дилен Харпер л өрсөлдөх хүч байсан болоо да. Тийм Харпер ч нэг 13 оноо 4 самбар мамбартай л байгаа. Гэтэ сэлгэнээс тоглож байгаа. Энэ жилд үнэхээр гоё гоё руки зөндөө байна. Одоо өнөөдөр тэр Memphis руки Cedric Howard тэр бас айгүй гоё залуу байна. За тэгээд хамгаалагч шилдгээр Scotty Barnes манай Walls 2 байжээ. Кейсн Walls Маргаан байхгүй л дээ. энэ сарыг бол энэ Кейсн Walls Жиг зовоодаг хоёр. AJ Mitchell хоёрын хүчээр л OKC чинь Jalen Williams-гууд авч гарлаа шүү дээ. Энд гэтээ нөгөө нэг сони юм болоод сүүлийн жилүүд жижиг байрлалын тоглогч нар хамгаалалтын тоглогч нар амар яригддаг болчлаа тий. Энэ нөгөө нэг урд шахаад байгаа хамгаалттай л холбоотой. Dyson Daniels, Marcus Smart интерес ихсүүлэл. За тэгээд Канаем Йокич хоёртой ч гэсэндээ марахгүй юм. Тэр хоёртой юу ярих вэ? Угаасаа супер. Шээ Канаем бол Гэхдээ яг тэгэл Йокич ялан ч байсан надад. Шээ ч юус хожигдоог шүү дээ. Гэхдээ тийм Шээ ямар. Шээс статара Йокич Айдүүс. сайн. Йокичийн яг нөгөө оноо авалт нь биш ч гэсэн трипл дабл баг томжилж байгаа шүү дээ энэ юм чинь.
Тэгэхээр ч аргагүй л байна. Логч стат бол амар л да. За өнөөдөр нэлээд сурналаад орд хэсэгтэй хараад дуусгая да. Дондын үснэг тарин өнөөдөр ер нь гоё байгаад шүү. Аа Бостон Селтик саана юм аха. Нэг чанхан дээрээс нь дуудаад таач гэдэг. Бостон дээшлэг дээшлэг. Хамраа яваад байна шүү дээ. Одоо 3 руу орох боломж байгаа зү ганцхан жил. Өнөөдөр Лексиг тухайцсан. Би бадарж яхад нь Бостоныг дээшлэг гэж ярьсан шүү. Миний хад гэж ярьсан. 13 4 дээр амрааж байгаа Лекс эсрэг гаргаж ирээд хүний айтчих юм чи. Тэнгүүт Лекс чи сөрөөд амраачихгүй яах вэ? Тулгай аль багийг Бостноос олон хожил байгаа юм гээ. Шарлот гэдэг хойно хэд явж илаа 12-т явж шээ.Үүлс яг байрлал явчих чам. Тулгайгийн тэр нэг амар гоё юмнууд ингэ бичиж аваад яг үлрэлийн харуулмаар байдаг. Юу гэсэн? Шарлот хоороц Бостноос олон хожил авна. Тэгвэл одоо тулгайгийн хавар болонго шал өөр юм ярьчихна. Угаасаа ингэ хинч таагаагүй юм ингээд айгүй гоё явчлаа. Гэтэ одоо бол ингэн тэгнэ шал өөр юм яриа явцсан зөө. За Бостон Бостон дорндын үснэг зөвөр Бостон миний хувьд ч гэсэн сюрприз байгаа. Энийг бол хэлчихье. Би бол нэлээд хойгоо жагсаасан шүү дээ. Ер нь гэхдээ бусдаар бол ер нь жигдэрлэлтэндээ Яах вэ? Бостон за Детройтоос гайгүй байсан юм аа. дараа 7 хоногт эргэчээр л байгаа шүү дээ. Тий. Дараа 7 хоногийн 3 тоглолтын дээр шууд эргэчээр байгаа. Тийм ээ, тийм. Тэгэхээр Нэг тийм айтар хол зөрүүг л тий. гоё байгаад байгаа хгүй дорндын үснэгт өнгөрсөн жил Бүүлс юу юм дээр байна. явчихсан юм зү. Бостоныг. Үүсч тэгээд цагийн эрхэнд угаасаа. Үлрэлийн 5-0 гэж хэлсэн. 5-0 нэг вик тэглээс дүү. Нэг Тэр сүүлийн тавтай бол юм ярилдаггүй шүү дээ. Угаасаа энэ чинь яг байрандаа орцсон байна энэ тав. Яг одоо тэр нэг ихний 10 баг бол нэг энэ чигээрээ явж яг дээр доошоо хөдөлгөөн орно. Тий. Тэгээд доошоо бол бүтээр 11 12 бол унахгүй баха. Бакс Макс одоо за Янасыг явуулдаг байлаач арайч тоошлохгүй хөө.Үүлс бакс хоёр л баг үзэлцэх биш дээр явчихсан юм дээ. Яг Бүүлс нь бас солилцоонд яригадаад байгаа баг штэ. Тэгэхээр бас юу болох нь вэ? Эсвэл бүр шинчлээд бүр доошлох нь тий. За ингээд баазар нэвтрүүлгийн энд хүрээд өндөрлөлийн үзэгчтэй тэгээд эх 7 хоногийн шууд дамжуулалтаараа уулзцай нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр Сагсан мөнгөний спортыг дэмжиж шимсэс Coca-Cola бидэнтэй хамтран ажиллалаа. Баярлалаа үзэгчдээ. Баярлалаа. Hold the city down anyhow. They gon' have to really bow. Totally dominate the game in front of any crowd. I keep it 100 while you only keep it 50 down. I can conquer any style. Victory is in me now. My time is now. And scare me with lip. I'm spontaneous, smart, dangerous, fancy and quick. My trainer told me to work. He ain't prepared me to quit. I'm the only captain who's sailing this championship. I gotta hold down the city.